Mantoir, ring i ådan moden. Både tål, kajik, tål sin emirchen, ring i hug moden, nas, og du som genemaster, og sånt der. А хоёр тамирчны эхний раунд хэлж байна. А удаан болгын тамирчин болоод бол ажиллагаатай тамирчин байна аа. Ингээд зогсчихлохгүй ингээд зогсоод одоо зогсолн өөр удаар авах магадaltaй. За гидтэй холбосон зогсол хэрэгтэй байна аа тун цаг үед. Дээгүүр явуулж байгаа биз. Дундуур нь одоо гидсэн. Энэ бол нэг үдлээ хуурцсан хууртальтай байна. Дээгүүр явуулж байгаа доогор. Дээдлтэй анхаарал хандуулж байгаа доогор одоо гидсэн зөхөд одоо гэцэн зөвхөн одоо өөрсдөө тамирчин аа одоо сулруулна. Унаа модгийн тамирчин одоо байрандаа зогсож байна. Өөшөө олон ажиллагаа хэрэгтэй. За тэгээ залуулаа хэрэгтэй. Нэг гар одоо хөрсөн зол тэгээ залуулаад 1 2 3 тэрнээс дээш. За энэ одоо ингэж өгч одоо дуурдгаар явуулж явах хэрэгтэй юм байна. Аа урдгаараа хөргөж байгаа, урдгаараа хөргөж ийш. Дээгүүр дугаар худлаа урдгаараа явуулж явах хэрэгтэй. За одоо яг төрөүний миний хэлжсэн. Аа дээгүүр явж байгаа доогуур гэсэн. Замдын тамирчин болоод тоол задгаа тамирчин байна аа. Тэгээ одоо цохил цөөхөн байна. Өвшөө ингээ олон цохилт ингээ явах хэрэгтэй. За ингээ урагш яваад дотгоро бээр урагш орчод байна аа уламлан ингээ л чинь. Ирингийн улаан болон улаан оо кечи. Улаан оо кечи. Улаан оо кечи. 1923 он төрсөн Орсын улмааны өмнө тойргийн авраг ийм ямарч юм байна аа. Дасан дуусах бола оо амай оо чимпион сагэ. За хоёр тамирчны хэдгээр тулааныг улааш руу шаргалж байна. За бодод оо дээ одоо энэ нарамд одоо багш нь одоо зөвлөгөө өгч байгаа. Чи олон ажиллана. Тэг. Өшөө олон ажиллана. Тохот төөхөн байна. Өшөө олон ажиллана. Аа, хоёр тамирчны 2 дугаар раунд эхэлж байна. За одоо эхний раунд одоо дотнолоо. Жан урагшаа авчихсан бол одоо 2 дугаар раунд одоо дуудаж ажиллаж байна. За байрны төсөөл баруун гарт оногдож байна. Урд гараа өрөхөөр шууд одоо баруун гараас эхлээд байна аа. Болоо тоол явд. Шүү олон ажиллагаад хэрэгтэй. Урд гараа явуулж байгаа л өшөө орох юм. Угшаа явж байгаа шахаж байгаа юм.
Шо гар дээрээ бариад. Шо урагшаа замын хотоод. Аа тийм шо урагшаа ажиллаад хэрэгтэй. Нэг зогчлохгүй. Аа хотхон талаа хөвд бол одоо манай шилдэг мастер нэг байгаа. Тоглолт нь одоо хүчтэй. Та болоод одоо л өшөө ингээ ажиллах хэрэгтэй. Тоглолт хөөхөн байна. Ганц нэг яваад байна. За тэгээ уршаа яг давтаа уршаа явахаараа бэрээ одоо орчоод байна. Түрж орчоод байна. Шо ажиллах хэрэгтэй байна. Улаа тоглох юм бол а тгээ зах хэрэгтэй. Тэгээ зах хэрэгтэй урд гараа өрөхгүй шүү баруун гараа өрөхөөр одоо утгалыг бол одоо юу ч мэдээд баруун гараас эхэлж одоо гаргаа чижээд та одоо хойшоо зайлчихад байна. Аа тэгээд одоо өшөө явуулах хэрэгтэй гараа. Олон явуулах хэрэгтэй. Хит тонгоож одоо гараа дээрээ тонгоож ороод байна. Хит одоо утган цагаа одоо бүр амар болчиход байна. За тэр одоо доороос хөвлөгчөөд. За тэгээд одоо яг өөрөө тэгээд тулаад орохоор ойрын нэрэнд орохоор өөрөө наалтчаад байна. Хит хий их одоо тулчаад байна. Тэгээд одоо гээ гаргаад ажиллах хэрэгтэй юм байна. Гартаа нэг зүрүүл явуулах хэрэгтэй. Аа хоёр тамирчны 2 дугаар раунд дуусч байна. Иргэний хөх болон олон улсын хэмжээний мастер утганд амарч байна. 1988 он төрсөн Хилчи спорт руу Апу Хиймэрлэгчүүдийн хүч компани Дэд Монгол эмнэлгийн тамирчин Монгол улсын 6 удаагийн авраг Азийн авраг Азийн тоглолтын авраг Азийн аврагын мөнгө хөрөл медальтай 2007 оны Изааны Тайланд Изааны томилцоо авраг Оюутны дэлхийн аваргын хөрөл медальтай Куби олон улсын тэмцээний алт хөрөл 2009-2011 онд Германы химийн цом олон улсын тэмцээний мөнгө медальтай ийм тамирчин. Хамсаг өгдөөс байран зөвчнөө. Энэ одоо болохгүй юм аа. Тэгээд тойроод ажиллагаа дуудаж байгаа юм шүү. Ажиллаанаас тэгээд ажиллах хэрэгтэй. За, бээр их их төрж орж байна. Би одоо түрүү сэлжсэн юм аа. Одоо улаан молонгийн тамирчин юм одоо хит чэжэр тулж орчод одоо зөвлөлд нь одоо болохгүй байна. За одоо хит тулж орох одоо өөрөө болон одоо өрсөлдөж тамирчна одоо битэх магадaltaй гэж хэлсэн одоо ингээд яг цаа одоо мөргөлөөд одоо хатрын нь одоо сэтгэсэн байна. Энэ одоо би түрүүнээс хэлээдсэн. Улаан мөнгөний тамирчин одоо хитхий их одоо бээр орж байна аа мөргөж байна гэж хэлчихсэн. Тин одоо өөрөө болон өрсөлдөж тамирчна одоо битэх өрсөлдөж гэж одоо ингээд мөргөөд цаа одоо мөргөчлөө. Би яг түрүү одоо цотхон цаамт байран зогсохгүй. Тэгээ чэжэрээ одоо орж ирж байгаа тамирчны одоо зогсохоор одоо тийм аюултай байгаа. Би яг түрүүхэн одоо хэлчихсэн чи. Яг түрүүхэн хэлчихсэн. За одоо ингэж хэлдэг байран зогсохгүй. За тэр одоо эвгүй мөргөлцсөн байна. За
За одоо энэ нэгэд аа одоо ингээд зайнаас явж хэрэгтэй юм байна. Э? Ингээд зайнаас явж хэрэгтэй. Би түрүүн яг хэлжсэн шүү дээ. Ингээд зайнаас явж хэрэгтэй. Тулах хэрэггүй. Ингээд зайнаас явж хэрэгтэй. Одоо тэтгэлгүүд Улаанбаатарын амирчингийн үед одоо их чэжээр явж ирж байгаа юм шиг. За тэг ингээд дахиад чэжээр орж. Дахиад мөргөлдөх. Ингээд зайнаас ажиллах хэрэгтэй. Би түрүүний хэлжсэн байранд ингээд зогсохгүй. Чэжээр орж ирж байгаа юм одоо мөргөлд мөрөх аюултай гэсэн. Аа ингээд зайнаас тоглох хэрэгтэй юм байна. Оо ингээд л тоглох хэрэгтэй. Оо за дахиад мөргөлж чинь. Энэ бол маш хөсөлтэй одоо. Аа их дайч нэмэрч юм байна аа. Одоо тоол хөөд. Өшөө ажил хэрэгтэй. Аа манай одоо хашир мастертай сайн тоглолт үзүүлж байна аа. Одоо хатарлуун төрөө мөрөсөд нүд нь хатсан байна. Хатрын доктор одоо хагар сэтэрсэн. Милээ одоо хүчтэй мөрөсөн байна. Ингээд одоо зогсох хэрэггүй тэгээд зайл авч хэрэгтэй юм байна. Ингээд бээр орж иж байгаа тамирчны үүд. Тэгээ тойрчих. Оо тэгээ тойр явчих. Хоёр тал та. Хоёр тал гараа л гараа авчих. Ингээд дайраад авчих. За ингээд зогсохгүй. Ингээд зогсох урдга өргөж байгаа л ерөөсө холоос ажиллах хэрэгтэй юм байна. За ингээд тулч зогсохгүй. Чи дуудаад шөө гой дуудаад орж гараа хөдөлгөнө. Аа хоёр тамирчны шийдвэрлэх 3 дугаар раунд дуусч байна. За бодоод одоо их дайчин тултай. За онцгойлсоо за биер орд юм байна. Одоо энэ тэмцээнд орж байгаа бас дорчлох сууж байгаа. Тэгээд одоо дараа дараагийн тэмцээнд одоо энэ алдаа яцсах баг. Хажуугийн шүүгчдийн санд дэвтэр шийдвэрээр олон улсын нэгэн мастер отгонтлаа ялцыг авлаа. За, Улаанбаатарын тамирчин бодоод хоолын хөвд одоо маргааш бүл мэдэн төлөө тоглолт хийнэ. Манай одоо хашир мастер та одоо тун сайн тоглолт үзүүллээ. Дараагийн шүүгч Рими шүүгч. За, дараагийн Улаанбаатарынгаас хажуугийн шүүгчдийн гүрэн Сонгогуулангаас Матуу. Сонгогуулангаас 3 дугаар шинэ тань үүдэлтэй.